Бид Монголын даатгалын компаниудын үйл ажиллагаа болоод даатгалын талаарх иргэдийн ойлголт хандлагын асуудлаар ярилцахаар студидтэй Монголын даатгалын институтын гүйцэтгэх захирал Б.Жавхланцогттойг урьсан юм а. За цаг зав гаргаж манай студид оргил цагийн студид ирсэн танд маш их баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр даатгалын асуудал бол яг үнийг хэлэхэд монголчуудын хувьд бол бас тийм ч сайхан дассан тийм ээ хуучны ойлголт бол биш гэж би өвдөө ойлгодгийн. Одоо автомашины даатгалыг эс тооцох юм бол бас иргэдийн хувьд жоохон хол шүү дээ. Шинэл салбар юм шиг ойлгогдоод байдаг. Өнөөдрийн одоо манай энэ нөхцөл байдалд даатгалын салбар маань ер нь ямар хөгжлийн аль түвшинд явж байгаа вэ? За урьж оролцуулсанд баярлалаа. За иргэдийн даатгалын боловсрол мэдлэгөө сүүлийн жилүүдэд асар их нэмэгдэж байгаа. Зүгээр манай дэлхийн дахинд бол олон улсын даатгалын хөгжлийг аваад үзэх юм бол асар өндөр хөгжлийн түвшинд хүрсэн байна. Эдийн засгийн санхүүгийн хөгжил өндөр байх тусмал мундаг. Одоо даатгалын хэрэглээ соёл тогтчихсон хэрэглээ маш өндөр. Даатгал төлдөг зардал авж байгаа нөхөн төлбөр харахаар эдийн засгт гүйцэтгэж байгаа үүрэг бол маш өндөр. За манай улсад Англи улсад аваад үзэхээр л одоо даатгалын эх орон гэж хэлж болохоор одоо улсад бол 300 гаруй жилийн даатгалын түүх байна. За тэгэхээр бол ерөнхийдөө олон даатгалын хууль гэлтгүүгээр угаасаа хүмүүст нь бол хэрэглээ соёлон тогтцсон байна. Манай улсад 1934 оноос хойш анхны улсын даатгалын байгууллага байгуулагдсанаас хойш за одоо эдгээр салбар маань 85 жилийн нүртэй золгож байна. За асар их даатгалын компаниудын үйлчилгээнүүд гарсан байна. За одоо үйлчилгээнүүд маань чанаржих үйлчлэгээ хурдан шуурхай болгох дээр компаниуд технологийн дэвшлиг ашиглах тал дээр нэлээд санаачлагтай ажиллаж одоо үйлчлэгээ чанараа сайжруулах асуудал байна да. Тийм. За. Яг одоо амьдралын иргэдийн амьдралын өдөр тутмын амьдрал дээр тийм ээ хөрсөн дээр буусан ийм одоо даатгалын хэлбэрүүд ярих юм бол өнөөдрийн байдлаар манад аль даатгалын хэлбэрүүд нь илүү өргөн одоо хэрэглэгдэж байгаа юм бол? За мэдээж одоо юу байна? Юуг одоо хайрлах уу? Тэгээ эрсдэлгүй байх уу гэдэг сонирхолтой холбоотой тийм. Тэгэхээр бид нарт өнөөдөр юу байна? Байшин байна, байр байгаа бол байраа эрсдэлгүй байлгах юм бол байрны ипотекийн даатгалаас ахуулаад хөрөнгийн даатгал шаардлагатай. Машин байгаа бол машинтай тэр хөрөнгөтэй хайлт машины тээврэгслийн даатгал, жолооч хариуцлагын даатгал гэл тийм ээ. За тэгээд үер бас байгалийн эрсдэл одоо чинь мал амтнд очрох эрсдэл байна. Тэгэхээр малын индекс юусан даатгал гэл юм тийм ээ. Гэх мэтээр одоо байгаа зүйлүүд ямар зүйлүүд одоо байшин барилгууд ихээр л баригдаад байвал бид нарт одоо байшин барилга угсралтай хариуцлагын даатгал тийм ээ. Тэнд явагдаж байхад паблик олон нийтэд эсвэл ажиллагчтай хариуцлага хохирол учруулж юм тийм ээ. Тэр хохирлуудыг даатгалын системээр яваад хохирол төлөгдөөд байдаг баймаар байна тийм ээ. Гэх мэтээр ингээд одоо өнөөдрийн байдлаар тэд нар маань эргээд хэрэгжиж чадж байна тэр хохирлуудаа нөхөн төлөөд. Тий, хохирол нөхөлтийн харьцааг бол би манай институтаас судалгаа хийгээд байгаа. За ер нь бол хураамжийнхаа орлогын өсөлтөөс илүү нөхөн төлбөрийн орлогын өсөлт нь хурдан байгаа. Энэ бол сайн тал. Тэгээ ерөнхийдөө дунджаар нэг сүүлийн 3-4 жилийг аваад үзэхээр даатгалын хураамжийн орлого бол 20-оос 20 орчим хувиар нэмэгдэж байгаад даатгалын нөхөн төлбөрийн хэмжээ бол 30 орчим хувиар нэмэгдэж байгаа. Тэгэхээр бол олголт сайжирж байна гэсэн үг. Тэгэл бас өшөө хурдан бас үйлчлэгээ сайжруулах ялангуяа хугацаан дээр тийм ээ нөхөн төлбөр олголтынхаа процессыг сайжруулах даатгалын компаниудад хийх ажлууд их байгаа хийчихэж байгаа харагддаг. Одоо дэлхийн хөгжингүй улс орнуудад бол даатгалын салбар нь санхүүгийн зах зээлийнхаа одоо тулгын 3 чулууны нэг гэж үздэг юм байна. Манай улсад одоо яг даатгалын салбар нь санхүүгийнхаа зах зээлд үзүүлж байгаа үр нөлөө ач холбогдол ер нь хэр өндөр түвшинд байгаа юм бол? Яг таны хэлдгээр зөв л дөө. Ер нь бол санхүүгийн тулгуур 3 зах зээлийн нэг нь байгаа. Хөрөнгийн зах зээл, мөнгөний зах зээл буюу одоо банкуд одоо ноёлсон зах зээл байгаа даа шүү дээ тийм ээ. За хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэх шаардлагатай. Дээрээс нь эрсдлийн зах зээл буюу даатгалын зах зээл одоо энэ нийгмийн эдийн засгч учирж байгаа хохирлуудыг санаатаа санамсаргүй янз бүрийн хохирлууд гарч байна. Тэнд хэн нэгэн санамсаргүйгээр хохирол учруулахад тэр нь даатгалаараа шийдэгддэг ийм механизмыг бүрдүүлэх юм бол одоо бидний салбарт ажиллаж байгаа хүмүүсийн зорилго тэр байгаа даа. Тий. Ер нь бол манай санхүүгийн салбарын одоо шинэ Монгол банкны бодлого санхүүгийн зохицуулах хорооны сүүлийн санхүүгийн салбартаа барьж байгаа гол бодлого бол банкнаас усаа санхүүгийн салбар руу даатгалын зах зээл, хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэхэд маш их төлөв анхаарж байгаа. За тэр ч үр дүн бас харагдаж байгаа тодорхой хэмжээгээр. Би танаас бас энэ саяхан дөнгөж одоо өнгөрөх 7 хоногт өрнөөд нэлээд одоо нийгэмд бас анхаарал татсан асуудал ялтч байна. Капитал банкны асуудал байна л да. Тэр 20 сая хүртэх төгрөгийн хадгаламж эзэмшигчдийн одоо даатгалын асуудал бол бас нэлээд иргэдийн анхаарлыг татлаа тэр хэмжээгээр нэлээд шууган дагуулж сенсац дагууллаа шүү дээ. Тэгэхдээ тэнд нэг юм асуудал бас иргэд хүмүүс бас одоо яг нөгөө банк санхүүгийн ойлголт мэдлэг хязгаарлагдмал байгаа иргэд маань бас ойлгохгүй л да. 20 сая төгрөг хүртэлх одоо хадгаламжийн даатгал нь бол байгаад байдаг банкудад. Тэрнээс дээшгүүд нь тэгэхээр яах юм бэ? Тэр даатгалын асуудалд одоо ямар зохицуулалт байдг юм бэ гэдэг ийм асуудлууд иргэд нэлээд тавьж байгаа. За
Таны хэлж байгаа нь л дээ. Яг одоогийн нөхцөл байдалд бол энэ банк санхүүгийн салбарт гарч байгаа бас нэг жижигхэн банкч гэлээ гэсэн бас бид нарт бас их зочроо өглөө тийм ээ. За ерөнхийдөө одоо энэ хадгаламжийн даатгалын тухай хууль гарсан 2013 оны 1 сарын 10-наас гараад энэ хууль хэрэгжээд явж байгаа. За энэ хуулийг бас одоо бас төдийлөн мэддэггүй байсан хүмүүс бол бас одоосоо анзаарч эхэлж байгаа. Ер нь бол төрөөс мөнгөний талаар баримтлах бодлого дээр бол 2008-аас 2012 оны хугацаанд бол төрөөс баталгаа гаргацсан байсан. Тэгэхээр чи өөрөөр хэлбэл төр баталгаа гаргана гэдэг бол татвар төлөгчдийн мөнгөөр банкуудын хариуцлагыг даатгана, араагийнх нь одоо хохирлыг нь төлнө гэдэг бол бас зөв тогтолцоо биш. Тэгэхээр банкуудын дунд нь даатгалын систем, хадгаламжийн даатгалын корпорац гэж байгуулсан. Банкуд хадгаламж эзэмшигчдээс хураамж, хадгаламжийг авахтаа хураамжийг банк нь хариуцаа төлдөг. Ингээ хадгаламжийн даатгалын корпорац 2013 оноос байгуулагдаад өдгөө 6 жил болсон байна. За 200 орчим тэрбум төгрөг одоо үүссэн байна гэдэг бол бас харьцангуй их том банк дампуурахад бол асуудал гарах юм бол энэ бол мэдээж жижиг баг хөрөнгө тийм ээ. Гэхдээ бол энэ зөв тогтолцоонд бүрдсэн байна. Тухайлбал одоо энэ 1933 онд хууль нь гараад Америкт ихсэн энэ одоо бүр хадгаламжийн даатгалын энэ хадгаламжийн эзэмшигчдийг хамгаалсан санхүүгийн доктортой байдлыг хамгаалсан хууль бол 34 оны 1 сарын 1-ээс хэрэгжсэн гэхээр ч одоо 100 жил тийм 80 хэдэн жилийн түүх байна. Тэгэхээр чи манайх бол одоо энэ хадгаламжийн даатгалын талаар ойлголт бол бага байх нь арга байхгүй. Тэнд бол одоо чинь $250 мянган бол банкуд заавал даатгах хэрэгтэй байна. Тэр чи одоо 700 орчим сая төгрөг байх гэдэг шүү дээ. За Оросод ихэд одоо жишээ нь сүүлийн 10 жилийн хугацаанд ихэд 2004 он хадгаламжийн даатгалын хууль нь гараад сүүлийн 10 жилийн хугацаанд чи 4 дахин хадгаламжийн даатгалын дүнг нэмэгдүүлсэн байна. Одоо чинь 1 сая 400 мянган рубль гэдэг манайхаар бол нэг 60 орчим сая төгрөгийг хамгаалж штэ тийм ээ. За манай Монголын хадгаламжийн даатгалын хуулиар бол за иргэдийн жижиг мөнгө хадгаламжийг хамгаалдаг. Иргэдийн жижиг мөнгө хадгаламжуудыг 20 сая төгрөгөөр тогтоосон байна. Тэгэхээр явандаа энэ 20 сая төгрөгнөөс дээшгээ дүнтэй 30 сая төгрөг хадгалуулаа гэхэд 20 сая төгрөг нь бол хадгаламжийн даатгалын корпорацаас төлөх тийм байна. Банкнд асуудал гарахад тийм ээ. За тэгэх юм бол 10 сая төгрөг нь хамгаалалтгүй одоо нэмэлт сайн дурын даатгал байхгүй бол одоо асуудал үүсгэл дээ тийм ээ. Тэгэхээр яг нэг банкны эрх хүлээн авагч дараагийн процедурын дагуу хохирлыг барагдуулна тийм ээ. Гэхдээ шууд хадгаламжийн даатгалаас хурдан төлөгдөх нь бол 20 сая шүү дээ. Тэгэхээр яг өнөөдрийн практик дээр даатгалын компаниуд дээр бүтээгдэхүүн байгаа боловч төдийлөн хүмүүс даатгахгүй байна. Ер нь бол тийм кейс олдохгүй байгаа. За тэгэхээр ерөн зүгээр хадгаламжийн даатгалын корпорац маань одоо жишээл миний харж бодож байгаагаар бол одоо энэ 20 сая төгрөгийн хадгаламж гэдэг бол бас өнөөдөр бол бас арай жоохон нэмэгдүүлэх шаардлагатай харагдаад байна тийм ээ. За нэг талаас нөгөө талаас бас яг даатгалын компаниудад бол даатгуулах юм бол эрх зүйд бол боломжтой. Тэгэхээр манай давхар даатгалын компаниудтай хамтраад олон улсын давхар даатгалын компаниуд манай өнөөдрийн даатгалын систем бол одоо альва нэг банкны хохирол харахад хадгаламж эзэмшигчдийн хохирлыг төлөх хэмжээнд бол мэдээж бүрдээгүй тийм ээ. Жижигхэн загцсан шүү дээ. Тэгэхээр олон улсын давхар даатгалын компаниудтай хамтраад бол хамгаалалт үзүүлэх боломж бол байгаа. Тэгэхээр одоо эндээс бол жишээлбэл анаа зоосын асуудал гарч байхад энэ тогтолцоо бүрдсэн байсан бол бид нар туршлага суух байсан тийм ээ. Гэтэл банкны системийнхаа 1% эзэлж байгаа банк дампуурахад бол яг төдийлөн дөргөө өгсөнгөө. Гэхдээ энэ дээр бид нар хадгаламжийн даатгал дээр банкуд ч гэсэн хадгаламжийн даатгалын корпорац даатгалын байгууллагч гэсэн анхаарах хэрэгтэй гэдгийг бас сануулсан үйл явдал болж байна. Дараачийн үйл явдал гарахад аль хэдийн алдаан дээрээ суралцаад байх шиг тийм ээ. Хоёулынгийнх нь ярилцах цаг бас өндөрлөх гэдэг. Гэхдээ би нэг зүгээр одоо иргэн болгон баг жолооч болгоны л хувьд энэ автомашины даатгалтай холбоотой нэг асуудлыг асуугаад хоёлаа товчхон хариулаад ярилцлага өндөрлөмөр байна л да. Өнөөдөр иргэд ихэнх нь автомашины даатгал бол одоо бидний хувьд бол бас харьцангуй бусад даатгалын хэлбэрүүдэд бодоход илүү амьдрал дээр хөрсөн дээр буучсан юм шиг санагддаг. Гэхдээ иргэдийн зүгээс байнгын нэг юм үглэлт бол байна л да. Даатгалын компаниуд нь одоо хураамж авдаг. Тэнгүүтээ эргээд одоо ийм асуудал гарахад маш хойрог одоо ханддаг гэсэн юм асуудал нь өнөөдрийн байдлаар ер нь ямар шүү байгаа юм бэ? Яг одоо энэ асуудлаа мэддэг хүний хувьд За судалгаа хийж байгаа байгууллагын хувьд бол анзаарчлаа л да. За тухайлбал Японы даатгалын туршлагыг байсан. Бид нар одоо Азида нэг дэлхийд 2 дугаарт орох даатгалын зах зээл хөгжиж байгаа улс орны туршлагыг бид нар сая даатгалын компаниудын нөхөн төлрийн хүмүүст бас сургалтад хийлээ л дээ. Японы даатгалын холбоотой хамтраад. За тэгэхээр бол бас тэр болгон бас хугацаанд дээр бас хүмүүс их шүүмжлэлтэй байдаг. Хурдан шуурхай төлөвлөх гэдэг тийм. Манай даатгалын компаниуд бол олон улсын дунджаас бол миний анзаарснаар бол судалгаа гэдэг үзэхэд хурдан байна. Зүгээр яг нөхөн төлрөө өгөхгүй байгаа нь асуудлаа хэлж яриад сошиал орчин ч илүү сайн мэдэгдээд байгаа болохоос аваад байгаанууд нь бол чимэг ууш шүү дээ. Тэгээд ингээ анзаараад байсан даатгалын компаниудын захирлуудаас ингээ уулзаад судалгаа ингээ тоог нь хараад үзэхээр дундаж нөхөн төлрөө олгож байгаа хугацаанууд 5 хоног дотор орсон компаниуд зөндөө байна. За 5 хоногийн дотор тийм ээ. Тэгэхээр бол ерөнхийдөө хуулиараа бол яг эрүүл мэндийн хохирол байх юм бол ажлын 10 хоногийн дотор жишээ нь жолоочинд хариуцлагын даатгалын хуулиар. За эд хөрөнгийн хохирол бол 1 сарын дотор нөхөн төлөвт хохирогчд олгогдох ёстой. Тэгээд энэ хугацаанд дотроо орхон байтугай бүр наашаага 7 хоногийн дотор бол дунджаар ороод ирсэн мэр компаниудын хурд олгож байна. Зарим нь яг
яг дөрвөөчөөс үйлчлэгээ бүр сайжруулад газар дээр нь ч бага дүнтэй олгож байгаа компаниуд гараад ирсэн байна. Японд гэхэд одоо жишээлбэл бусад улс орнол янз янз л да. Японд аваад үзэх юм бол нөхөн төлбөрийг дүн маш өндөрч байдаг байх нь хариуцлагын дүнж өндөр тийм ээ. Хураан хэмжээнд өндөр байгаа нөхөн төлбөрч өндөр гардаг. Тэрийгэ тогтоох гэж бас айгүй их хугацаа ордог байна. Тэгээд одоо жишээлбэл амнаас эрүүл мэндийн охирол учруулсан байхад түүнийг нь төлөх хугацаа нь за бусдад 3 дахь этгээдэд учруулсан охирлыг бол тэрийг нь тохиролцож буруутай этгээд хохирогчийн хохирлыг нь буруутай үүдийг тодорхойлох гэдэг нэлээд ажиллагаатай байдаг учраас дундаж хугацаанд 7 сар буюу 211 хоног. За тэгвэл манайх бол удлаа гэж бол яагаад байх вэ? Тухайн жолооч өөрийнх нь амнаас эрүүл мэндийн хохирол дээр ихэд 68 хоногийн хугацаатай байх жишээтэй. Тэг. Гэхдээ бол зүгээр энийг бол би зүгээр яг удаад ахын зөв шатандаа нягтлаад байх нь одоо сайн явагдаж байна, нягтлж байна гэдгээс илүүтэйгээр аль болохоор хурдан шуурхаалах төр даатгалын компаниуд угаас анхаарч байгаа. Тэгэхээр бол би энэ дээр бол бас боломжийн олгожоо л гэж бодож байгаа. За маш их баярлалаа. Өнөөдөр цаг зав гаргаж оргил цагс хөтөлбөрийн маань студид ирж бас мэдээлэл дийлгэрэнгүү мэдээлэл өгсөн. Танд баярлалаа. Ажил үйлсэнд амжилт хүсье.